Халх голын хөвөөнд Эрэн баатар төржээ. Халх голын хөвөөнд Эрэн баатар нойрсожээ. Хана тэнгэр сориож эрэн хөшөөгөлжжээ. Хөшөө тийш очих ардын зам боловсонгүй. Хөсрийн өв сургаж аглагшиж ер битүүрсэнгүй. Помню, как в памятный вечер падал платочек твой с плеч, как провожала и обещала синий платочек сберечь. И пусть со мной не сегодня, любимый, родной, знаю, с любовью ты к изголовью прячешь платок дорогой. Свердловскийн гудамжаар аавтайгаа хөдөлөлцөөд сэргэлэн оддын учрыг асууж явсан орос хүү. Севастополийн цэцэрлэгт амрагтайгаан болзоод сэтгэл шигээ цагаахан альчуур солилцсон хар хүү. Цэргийн шинэл өмсөж гал тэргэнд суухдаа цэцэн буу мөрвчилж газрын холыг зорихдоо цэнхэр унайрт талын наран мандах зүг рүү цэлмэг тэнгэр шиг нүдээрээ насандаа ч мартахааргүй харсан юм. Ханан дахь хуанлийн тоо 39-ийг зааж харандааны үзүүр зураг дээр халхын голыг дугуйлж хайлааст манхны оройгоор дарийн утаа суунаглаж хатуу хилэнт өдрөөр дайсанд үхэл зарласан яг тэр мөчид эрен баатар төрж ялалтын тугаа өргөхөд нь би эхлэж хорвоод мэндэлсэн юм. Халх голын хөвөөнд эрен баатар төржээ. Халх голын хөвөөнд эрен баатар нойрсожээ. Хана тэнгэрт цоройж эрен хөшөө гэрэлтжээ. Хөшөө тийш зорих ардын зам баларсангүй. Хөсрийн өв сургаж аглагшиж ер битүүрсэнгүй. Эрен эрийнхээ хойноос эрен эхнэр уйлж, эрен эцгийнхээ хойноос эрен хүүхэд сарвайж, эрен хүүгийнхээ хойноос эрен эх шаналаж, хичнээн эрен зүрх хэн хэний зүрх хэдий болтол шаналаж хэцүү бэрхээр өнчрөө бол. Свердловскийн буудлаас ачийгаа үзсэн өвгөн. Севастополийн цэцэрлэгээс амрагаа мөрөөдсөн бүсгүй. Москвагийн сургуулиас аавыгаа хүлээсэн хүү. Монголоос ирэх шууд хичнээн их харуултай бол. Нижигнэсэн буун дуунаар эрен баатар төрөхөд нэг насаа олоод ирж байсан хүү би нинжин сэтгэлтний хагацлаас уйлах гэж хожимдсонгүй. Нижгэр их ялалтыг дуулах гэж хожимджээ. Гайхамшигт алдрыг нь дуулъя гэж үгээн бодлоо. Гандашгүй гавьяаг нь дурсъя гэж үзгээн авлаа. Хорвоод дуурстал аялъя гэж хоолойгоо заслаа. Хойч үедээ дурсахъя гэж сэтгэлээ өргөлөө.. Дэлхий дайсныг хяргасан сүрт зэвсэг дотроос нь илд буу хоёрыг сүлд болгон зөрүүлж Египтийн хаадын босгосон пирамидаас ч өндөрт Эрен баатрын хөшөө эгц дээшээ мандаж байна. Страна огромная, вставай на смертный бой. Фашистской силой темною. Энэ олон нэр Эрен баатрын нэр. Нэр бүхний хойноос өнчирч уйлсан нүд, нэр бүхний цаанаас өрөвдөж хайрласан зүрх. Дээгүүр нь үүл нүүж байна. Дэргэдүүр нь ус урсаж байна. Хажуугаар нь ой шуугиж байна. Харин эд чив чимээгүй. Харьтныг алхуулаагүй дээ. Уужирч амарсан юм шиг. Халх голыг өгөөгүй дээ. Сэтгэл нь хансан юм шиг. Харуулын албандаа үнэнч цэрэг хിവэрэ хязгаарын газартаа үлдэж хоцорчээ. Халх голын хөвөөнд Эрен баатар төржээ. Халх голын хөвөөнд Эрен баатар нойрсожээ. Хан тэнгэрт цоройж эрен хөшөө гэрэлтжээ. Хөшөө тийш зорих ардын зам баларсангүй. Хөсрийн өвс ургаж аглагшиж ер битүүрсэнгүй. Не смеют.